За Баянгол дүүрэгт хэрэгчээр алсан ардын үг аяны саналыг дүүргийн удирдлагын долоод иргэний төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд тусдаа хөрөнгө сонгогдсон улсын хурлын гишүүдэд өнөөдөр гардуул өгсөн юм а. Ардын үг аян 200 мянган гаруй хүн амтай нийслэлийн томоохон дүүргүүдийн нэгт тооцогдох Баянгол дүүрэгт хэрэгчээр олж тус дүүргээс иргэдийг төлөөлж төрд санал бодлоо хүргэдэг төлөөллүүдэд аяны саналыг өнөөдөр хүргүүллээ. Саналыг дүүргийн удирдлагууд болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хүлээн авч үзэл бодлоо илэрхийлсэн юм а. Уулзчихсан. Тэгээд бид нас нэг ардын үг гэдэг иргэдийн зөвлөлт хань өнүүлж байгаа. Тэгэхээр улс даяар өнүүлж байгаа. Тэгээд яг хүмүүсийн хүсэлтээр Баянгол дүүрэг гэдэг юм явуул гэж хүсэлтэй байна. Тэгээд үцэд самхан дотоосрав гэсэн. Яг нэг талаасаа бол дэмжиж байна. Яа тэгэхээр бас иргэдийнхээ санаа бодлыг сонсоод бид нар зөвхөн өөрсдөө биш тийм ээ хүндлэнгийн одоо юм мэрэгжлийн байгууллагууд би эндээс харж байхад бол олон судалгааны байгууллагууд бас ингээд мэрэгжлийн баг ажиллах юм байна. Энэ талаараа бол бид нар бас бодит мэдээлэл авах бас хэрэгтэй. Нөгөө талаас нь жоохон болгоомжлж байна. Яа тэгэхээр одоо сонгол болох гэж идэг тийм ээ бас янз бүрийн шөмжлтэй асуудлуудыг нь одоо хүмүүс олон нийтэд өргөх тийм гарчих вэ гэж бас болгоомжлж байна. Гэхдээ яг бид бол энэ дээр нэг сэтгэл зовоодох юм алга. Иргэд бол үргэлж л бас бодиттой л ярьдаг. Тийм учраас танаа нэвтрүүлгийг аль болохоор одоо бодиттой мэдээл хүргээсэй л гэж хүсэж байна. Дараа нь бол яа бол гэж баян зүрх төрөөс одоо тухай хариу байлиа. Баханга дөрөвөөр бас хэрэгжүүлэх гэсэн байна. Дорн говь дээр нэг хийсэн байна. Энэ үйл ширхэн болсон. Энэ ажил бол манад бол ердийн бол хэвий явдаг ажиллаа. Миний чиглэлээр бол хамтраад энэ асуудлыг хийх болохгүй байхгүй. Харин дүүргийн засаг дарга болон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нарт саналыг хүргэхээр очиход Баянгол дүүргийн 5000 гаруй оршин суугчдын тулгамдсан асуудал болсон Голден парк хотхны оршин суугчдтай уулзаж ирсэн юм а. Тайлан тавьчихъя гэдэг. Танаас гөрж байгаа. Тэгээд ийм альбисны хүсэлт. Сэтгэврийн хүсэлт юм байна тийм. Энийг намт та нэг дүүргээс нийслэлт төлөөлөгчөөр сонгож ажиллаж байгаа гоо. Та болохоор одоо дүүргийн засаг даргаа хувьд бол тайлбар тавьчихъя гэдэг. Тэгээд ерөнхийдөө бол манай Монголын медиа корпорац гэж байгаа. За тэнд бол Eagle TV зорж байгаа ард ирэх сонин үндэсний Times сэтгэл байгаа. Eagle TV-ийн вебсайт FM 91.1 гэдэг ингээд нэлээд олон мэдээлэл хэрэгсэлд байгаа. А биднес бол 14-21 хоног ер нь Баянгол дүүргийн тухай мэдээллээр бол олон нийтэд цацна. А тэгээд эхлээд яг Баянгол дүүргийн тухай танилцуулга гин ажихуу амьдрал нь ямар байна, хүн ам бүтсэн ямар байна, гэр оролт хэдэн өн амьдэрдэг нь те, байшин оролт хэдэн өн амьдэр, сургууль цэцэрлэгийн үр дүн хэмжээ ямар байна. Тэгээд дараад нь санамсаргүй төврийн аваргаас сонгогдсон одоо 300-аас 400 нэг цогцоллол ингээд хилцүүлэг өрнүүлнэ. Энд одоо бас ардын үгээр зөвлөх энд бас одоо болцсон хэмжээгээр та бүхний дэмжиж үзэл бодлоо мөн хийсэн ажлаа бас иргэдэд тайлгнахад бас оролцоход бол бэлэн байна. Тэгэхээр хамгийн гол нь бас мэдээллийг тэнцвэртэй тийм ээ мэдээж одоо бас эрх зэрэг байр суурийг тэнцвэртэй бас одоо мэдээлж иргэдэд зөв мэдээлэл өгөх талаас нь та бүхнийг санаж ажилласаа гэж хүсэж байна. Баянгол дүүргийн оршин суугчдад тулгамдж байгаа асуудлын нэг нь тус отхны орц гарцны асуудал бол анх барилга баригдахтаа төлөвлөгөө нь буруу хийгдсэний улмаас ийм байдал үүсч олон жилийн ард орчжээ. Ардын үг аян Баянгол дүүрэгт хэрэгжих хугацаанд энэ мэт иргэдэд тулгамдж байгаа асуудлууд олоод хийгдэж буй ажил бүтээн байгуулалт гээд мэдээллийг медиа корпорацийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр дамжуулан хүргэх болно. Иргэдэд тус дүүргийн удирдлагуудад санал бодлоо нээлттэй хүргэх боломжийг олгож байгаа учраас иргэдийг аянд итгэвтэй оролцохыг уриалж байна.